Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжлэх ухааны байнгын хорооны 2014 оны 1-р сарын 15-ны өдөр байгуулагдсан ажлын хэсэг үе шаттайгаар шинжлэх ухааны хүрээлэнгүүдийн үйл ажиллагаатай танилцаж байгаа лээ. Өнөөдөр тус байнгын хорооны гишүүн Ганбаатар үндэсний хөгжлийн хүрээлэн болон палеонтологийн төвийн лабораторийн үйл ажиллагаатай танилцаж, залуу эрдэмтэн судлаачид эрдэм шинжилгээний ажилтнуудын төлөөлөлтөд уулзан санал солилцлоо. Уулзалтын ихэнх шинжлэх ухааны академийн үндэсний хөгжлийн хүрээлэнгийн захирал инх байгаль хүрээлэнгийн үйл ажиллагааны талаар танилцууллаа. Дараа нь Ганбаатар гишүүн эрдэмтэн судлаачид эрдэм шинжилгээний ажилтнуудын өмнө тулгамдж байгаа асуудлын талаар тэдний үгийг сонсож харилцан санал солилцсон юм а. Улс төрчид харин эрдэмтэн шинжээчдийн дүгнэлтэн дээр тулгуурлаж шийдвэр гаргадаг баймаар байна. Тэгээ энэний төлөө би хоёр алхам хиймээр байна. Нэгдүгээр тэр нийгмийн асуудал болон ажил хийх боломжоор хангах гэдэг юм дээр тодорхой санал гаргаад тавь. Энэ ганцхан хөгжлийн одоо хүрээлэнгээсээ илүүтэйгээр бусад бас холбогдох шинжлэх ухааны байгууллагуудтайгаа хамтруулж бий гэж байгаа шүү. Энэ өмнө ч гэсэн би энэ санааг хэлжээсэн. Хоёрдугаар зүйл гэвэл ялангуяа бодлогын хөгжлийн тэр шийдвэрүүдийг гаргахдаа зөвлөмжн дээр тулгуурлаж шийдвэрээ гаргадаг байя гэдэг энэ иргэцэн орчныг бүрдүүлье гэдгийг би бол энийг бол олон жил мөрөөдж байгаа. Статуса бидний зөвлөмжгүйгээр шийдэл гаргадаггүй шийдвэр гаргадаггүй байх тэр эрхцүү орчныг бүрдүүлэх юм бол аандаа энэ чинь хамгийн чухал шүү дээ. Их хурлын 76 нөхөр бол ерөөсөөл яг тэр шинжээчдийн дүгнэлтийг тойрж ярьж тэр арамкан шийдвэр гаргана болохгүй бүтэхгүй байгаа юм бол буцааж асуудаг байх хэрэгтэй. Магадгүй бид заавал дагна гэсэн үг биш. Асуугаад бид бараг хичээл сууж байгаа юм шиг юмнууд асуух бүр үүрэгтэй шүү дээ. Энэ дэр ичих юм ерөөсөө байхгүй. Ийм эргэцэн орчныг бид бий болгомоор байна. Үүний дараа шинжлэх ухааны академийн палеонтологийн төвийн лабораторийн үйл ажиллагаатай танилцж, олон зуун жилийн өмнө олдсон олдуруудын хадгалалт хамгаалалт хэрхэн байгааг үзэж сонирхсон. Гармат чиглэлээр ажиллаж байгаа. Түрүүн би ярьсан одоо бактерийн судалгаанаас өгсүүлээд эртний үеийн чулуучсан тийм одоо юу гэх вэ? Доод шатны антиорм бол байх юм байна л да. Жижигхэн хэдэн харагдахгүй. Энийг бол дэлхийд их сонирхож байгаа юм байна. Би түрүүн бас ярьлаа шүү дээ. Монголд эртний амьтан урмын судлаачд бол өлөггөрвөл нөгөө Баатар гэдэг нь толгойд болж байгаа. Гэхдээ үний хэрэг дээрээ тийм биш юм. Хэв бүтээх нь их чухал юм байна. Энэ өлөггөрвөл юм шүү дээ. Өөрөөр хэв гэхдээ яг үнэ манайх их тийм хялбар амархан гэж үздэг. Гэхдээ үний хэрэг дээрээ орчин цагийн эд бодсоор орчин цагийн аргаар техник технологиор мэргэжтийн хүн хараад ялгахгүй тийм хэвээ хийчих болох талбай юм л та. Улсын хурлын гишүүн Ганбаатар шинжлэх ухааны байгууллагуудын төлөөлөл оролцсон ажлын хэсэг байгуулагдан энэ салбарт ямар шинжилэл хийх хэрэгтэй байгаа, ямар асуудал тулгамдаад байгаа, төсвөр юу шийдвэл ажилтнуудын нийгмийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх боломжтой зэрэг чухал саналуудаа нэгтгээд энэ сарын 20 гэхэд Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжлэх ухааны байнгын хороонд өгөх үүрэг даалгавар өглөө.